Таны болон хайртай дотны хэн нэг бөөрийн өвчлөл зовоогод байна уу? Салбартаа бөөрийн мэргэшсэн шилдэг эмнэлэг хэмээн танигдсан Шиномед эмнэлгийг та бүхэн зориод үзээрэй. Бид эрүүл мэндэд санаа тавьж, хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр гемодиализын эмчилгээг чанартай хийх болно. Бид бөөр, зүрх судас, элэг, цөс, ходоод, уушиг, сахар, эмэгтэйчүүд сэргээн засах эмчилгээ, гемодиализын эмчилгээ гэсэн чиглэлүүдээр үйл ажиллагаа явуулдаг юм а. Мөн дижитал рентген, хэвлийн эхо, зүрхний эхо, бамбай, хөх, өвдөг, үе судас, мэс заслын дараах хяналтын эхо, элгэний хатуурлын зэрэг тодорхойлох шинжилгээ, ходоодны уян дуран, биохим, гематолог, серолог, иммунолог, клиник хийм зэрэг лабораторийн шинжилгээнүүдийг хийж гүйцэтгэж байна. Бид цаг мөч бүр үйлчлүүлэгчдийн эрүүл мэндийг тэргүүн зэрэгт тавин ажилладаг билээ. Бөөр болон дотрын чиглэлд Европ уламжлал хосолсон бүс нутагтаа шилдэг эмнэлэг байна хэмээх урайгаа бид хэрэгжүүлэн ажиллаж байна. Шиномед эмнэлэг.